За, өнөөдөр бол би нэг гоё тоглоом байгаа, Squid Game-ийн тоглоом. Тэгээд өчигдөр тэрийг 20 JS24-ын нэг хоёр давхартан тоглоомын тасаг видео байдаг байсан бол та нар авч чадах. Эсвэл нөгөө нэг юу Эмарт байгаа сүлжээ дэлгүүр CU GS25, тэгээд Болоск. За, тэгээд энэ вэ? Нөгөө нэг манайхан энэ яачихсан гэж хэлэх үү? Өчигдөр би санаандгүй зурсан билээ. Өнөөдөр бол амралтын өдөр. Тэгээд энэ дээр зурсан байна. Энэ дээр зурсан байна. Энэ дээр нэг жоох нэг зурсан байна. Энэ дээр зурсан байгаа. Тэгээд санаандгүй зурсан. За, би юу ч нүүр аман дээр ингээгүй. Тэгсэн чинь бүр аймар хачин байгаа зү найз. Тэгээд хэдүүлээ Squid Game-ийн тоглоомыг залцгаая. Хэдүүлээ миний ширэлж. Тоглосон шүү за. За, тэгээд үгүй юу нөгөө нэг Squid Game-ийн тоглоом хийсэн та. Тэгээд тэр авчирсан байна. Энэ яг одоо энэ миний хажууд байна. Хажууд гэж доор л байна л та. Хажууд гэнгүүт энэ дээр тавьчихдаг бааз. Энэ дээр. За, нэрээ утас нь хаанаас гарч ирсэн гэж хэлэхээр надад энэ яахгүй юу? Энэ энэ завсраас нь гарч ирсэн. За, тэг энэ одоо юм бор юм бэ гэж харсан чинь ингээд л доош унждаг байхгүй. Тэгсэн чинь нэр утас гараад ирээд яг уу. Бүр яг бодит. Солонгосоор бичсэн байгаа зү. Oh my God. Oh my God. Эндээс ч гэсэн 5 6 гарч ирсэн. Тэрийг одоо тэрэн дээр тавьсан. Нэгийг авахгүй бол нөгөө нэг бүгдээр алга болчихвол нөгөө нэг муухай л үсттэй. Би бас ангийнхандаа тарааж өгнө гэмээр амласан. Гэхдээ би ийм юм амар авч би авмаар байна гэдгийг хэлж ээж өчигдөр аваад өгчлээ. Oh my God. Энэ миний өмнөх авч ирснээс арай том байгаа. Хоёр бүр ихэд би хоёр улаан хоёр гурвалжинтай гэж бодсон шүү дээ. За, хамгийн таалагдаад байгаа юм байхгүй юу? Надаа энэ Squid Game-ийн чулуу байгаа. Энийг одоо яаж идэх бол? Яаж одоо энийг яаж идэх? What the fuck? What the fuck? Яа, би энийг ахгүй юу анх удаа ингэж эргүүлж мэргүүлээд тоглож үзэж байгаа болохоор ахгүй юу. Сайн мэдэхгүй байх шиг байна. Roblox дээр ахгүй аймар тэр хүмүүс. Надад бол таалагдж байгаа нь бол энэ байгаа бас. Би энийг ахгүй юу байнгын шавраа хийж үзсэн чинь тэр чинь болоод ирсэн. Бүр аймар гайхсан. Нүг гадаа идэх хөөсөмчөр байдаг да, яг тэр шиг мөртөө. Хамгийн сүүлийнх. Ярда энэ аймар хөөрхөн санагдсан за. Энэ яа зам болсон. Зам бай. Энэ жоохон тогтдоггүй л юм шиг байна. Чулуун дээр тэгж байгаа болохоор тэгж байгаа байх. Тэгээд тэрийг гарна за. За, ямар ч гэсэн юм байна. Тэгээд одоо энэ задлыг гэнгүүт энэ миний манайд аймар гайгүй. Зүгээр л ингээд хараад очих. Миний талаар чамд энэ нууц юм гэж бодож тэгсэн чинь. Ямар ч гэсэн ийм юм байлаа. Одоо хэдүүл 12-оос би төгөлдөр хуур маань эхлээд нэгээс тардаг. Тэгээд одоо 8 8 л болж байгаа. Тэгээд миний энэ авсан бүтээгдэхүүн та нарт ямар байсан, ямар харьцаа марцаа, ямар гоё юм уу муухай юм уу гэдгийг хараарай. Бас өөртөө чинь шал өөр байвал надад хэлээрэй. Хэлээрэй ч гэж дээ та би тэгээд тэрийг одоо хаанаас олж авах юм? Тэр миний авсан дэлгүүр байхгүй G105 байхгүй юу? Тэр хажуу талын байранд байдаг. Тэгээд үгүй урд талын байранд байдаг. 43 А дээр. Тэгээд тэр нь ч гэсэн гоё байлаа. Тэгээ авч үзээрэй, авч үзээгүй хүмүүс гэсэн. Нэг диско парти энэ гоё. За тэгээд тэчээр тарчаад хэдүүлээ гүлээс буушиглаад цагаан шоколад аваад нөгөө трендэд байгаа гүзээ хэсгийг хийж юм за. Тэр нь бол маш амархан юм шиг билээ. Зүгээр л гүзээлзгэнэ угаасна тэгээд харсын авах юм уу авахгүй юм уу тэр нь сайн мэдэхгүй байна. Тэгээд шоколадаа тэр оронд хайлуулж гин хайлуулаад дууссаны дараа гүзээлзгэнэ шоколадаа аянд хасгаад гүзээлзгэнээ дээр ингээд тэгээд авсныхан дараа хөлдөг чинь бүгд нь тас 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 тэгээд тэр оронд цагаан шоколадаа хайлуулж гин бас нүн гүзээлзгэнээ дуусгасных нь дараа хэдүүлээ цагаан шоколадыг нэг иймэрхүү ингээд хийж байгаа байхгүй юу? Ингээд гүзээлзгэнийхээ дээр ингэж шууд. Тэгээд та нарт миний бичлэг ямар байсан? Гоё гоё байсан муу байсан тэрийг шалгуулаарай. Дор комментэн дээр оруулъя шүү.